Оюутолгой төслийн хөрөнгө оруулалтын гэрээг шинжлэх асуудлаар олон улсын шүүхэд нэхэмжлэл гаргахыг Монгол улсын ерөнхий сайдаас шаардаж, үйлсгэлэн зарлаад буй улсын хурлын гишүүн Ганбаатартай хууль зүйн дотоод хэргийн сайдын үүрэг гүйцэтгэгч Нимбаатар, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дэд дарга Солонго нар өнөөдөр уулзлаа. Оюутолгой төслөөс Монгол улс 2051 он хүртэл ноогдол ашиг авахгүй байх нөхцөл бүрдсэн тул тус төсөлтэй холбоотой гэрээг өөрчлөх шаардлагатай хэмээн үзэж байгаа улсын хурлын гишүүн Ганбаатар хэлсэн юм. Лондонгийн, Нью-Йоркийн, Хонконгийн болон гадаадын олон улсын шүүхүүдээр гарсан авилгал өгч авчиж байгуулагдсан оюутолгын гэрээ гэдэг нь нотлогдсон байгаа энэ үед шууд энэ гадаадын олон улсын байгууллагууд дээр Монгол улсын ерөнхий сайд нэхэмжлэл гаргаад Монголын ард түмний эрх ашигийг төлөөлж шууд оюутолгын гэрээг цуцлах үндэслэл болсон байна. Авилгал өгч авалтсан допинг хэрэгэл ялсан олимпийн аварга байна. НАТО болио гэдэгтэй адилхан шууд цуцлах энэ нэхэмжлэлээ хизээ гарах вэ? Тэр хүртэл би үйлчлэн зарлана. Хууль зүйн дотоод хэргийн сайдын үүрэг гүйцэтгэгч Нимбаатар оюутолгой төслийг Монгол улсад ашигтай болгохын тулд Ганбаатар гишүүнтэй хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлж, улсын хурлын гишүүн Ганбаатарыг үйлсгэлэнгөө зогсоохыг хүслээ. Өчигдөр бид нар оюутолгын 2029 он хүртэлх санхүүгийн загварчлалыг хүлээж авсан. 2023 оны 1-р сараас эхэлж 74-ын бүтээн байгуулалт ашиглалтанд орсноос эхэлж оюутолгын жилийн борлуулалт болон орлого өснө нэмэгцээр байгаад 2029 он гэхэд Монгол улсын оюутолгой төсөл нийтдээ 29 тэрбум амрикт долларын борлуулалт хийхэрэг байгаа. Үүнийхээ 10 тэрбум долларыг үйл ажиллагаанда зарцуулна гэсэн ийм тайлан гэрүүлж байгаа. За бид бас цаана нь 19 тэрбум амрикт доллар зээлийн иргэн төлөлд бусад хөрөнгө оруулалтаа нөхөх нэ гэдэг хүлээлттэй байсан чинь уг санхүүгийн загварчлалд 19 тэрбум доллароос 12 тэрбум амрикт долларыг элэгдэл хоргодол тооцно гэсэн ийм аимшигтай мэдээллийг бидэнд бас өгсөн. Цаана нь 6.3 тэрбум амрикт доллар үлдчихэж байгаа. Энэ нь оруулсан хөрөнгө оруулалтаа нөхөхөд дахиад 3 тэрбум амрикт доллар дахиж бид одоо зээл хийж төлөхөөр ийм байдалтай санхүүгийн загварчлалтай ийм том төсөл Монгол улсад ашиггүй гэдэг дээр бид бүхэн санал нэгцэн гэдгийг хэлээ. Шууд одоо өнөөдөр цэрэг цагдаа хөдөлгөөд оюутолгын төслийг зогсоох нь бид олон улсын гэрээгээр хүлээсэн зарим үүргээ зөрчихөр байгаа. Ийм учраас манай ажлын хэсэг ямар шийдэл төрсөн байгуул хөндлөнгийн шинжээчдэр дүгнэлт гаргуулж гэрээг цуслах эргэцүү үндслийг маш тодорхой болгох ийм ажлууд хийгдэж байгаа. Хөндлөнгийн шинжээчд тун удахгүй энэ үнэл дүгнэлтээ өгмөгц бид нар олон улсын гэрээний хуульд нийцүүлж, олон улсын гэрээнд нийцүүлж гэрээг бүхэлд нь цуцлж өөрчлөх ийм шатараатай арга хэмжээг авж байгаа. Хэрв тэгэхгүйгээр шууд өнөөдөр цуцсан тохиолдолд бид нар олон улсын эргэцүү өмнө хариуцлага хүлээх Монгол улсын засгийн газар санхүүгийн эрсдэлд орох ийм нөхцөл байдал үүсээд байгаа маа Ганбаатар гишүүн. Тэгэхээр энэ дээр та бүхэн маань таныг бүр одоо хамтарсан ажлын хэсэгт одоо орж хуралдуулаад оролцуулаад энэ дээр ингээд олон улсын гэрээ эрхцүүд нийцүүлэх замаар энэ гэрээг Дубайн гэрээг бүрэн бүсэн цуцлах, за анх байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээг бүрэн өөрчлөх тал дээр таныг хамтарч ажиллана уу гэж хүсэж байна. Тэгээ таныг бас одоо эрүүл мэндээ одоо чи бид нэг монголчууд хамтдаа нийт монголчуудаа үр өгөөчтэй байдлаар энэ том төслийг цаашид урагшлуулах тал дээр хамтран ажиллахыг танаас бас бид бүхэн хичээнгүйлэн хүсэж байна. Улсын хурлын гишүүн Ганбаатар санал хүсэлтүүдэд төрийн өндөрлгүүд болоод олон улсын байгууллагуудад хаягдлын явуулснаа уламжлаад бичгээр хариу өгөхыг хүсэв.